За тус зөвлөгөөнд эрчим хүчний хэмнэлтэд барилгын дулаан хамгаалалт, цонх хаалганы үйлдвэрлэлийн өнөөгийн байдал, цонхны чанарын гэрчлэлгээний загварыг батлах, за барилгын материалын тусгай зөвшөөрлийн асуудлаар зөвлөлдсөн юм а. За цонх үйлдвэрлэгчдийн 50% нь цонхноос өрөө рүү ус нэвтрэх, цаналт үүсэх, зай завсар гарах, гажилт нумралт үүсэх, дулаан алдагдал ихсэх зэрэг зөрчил үүсдэг байна. За цонхны хэмжээ томрох тусам түүнд тавигдж байгаа дулаан техникийн үзүүлэлт нь өсөхтэй. За харин цонхнуудын хэмжээ томрч байгаа хідээч дулаан техникийн үзүүлэлт нь байх ёстой хамгийн бага түвшингээс доошо 35%-аар буурсан байна. За тухайн цонхтой холбоотой ялангуяа жишээлбэл тооцоо байдаг. Нэг барилга дээр буюу одоо нэг жилийн хугацаанд цонхны дулаан алдагдлаас шалтгаалаад 35 орчим сая төгрөний илүү төлбөр төлж байна гэдэг ийм тооцоо судалгаа байна. А үүнээс улмаалаад одоо жишээлбэл хэрэглэгч буюу одоо иргэдэд очиж байгаа цонх маань өөрөө чанартай байгаа юу? Нэгдүгээр асуудал. Хоёрдугаар асуудал тухайн цонх нь өөрөө чанартай байсан гэсэн угсралтын явцад ямар алдаа гарч байна? Зөв угсрагдж байна уу? Буруу угсрагдж байна уу? А үүнээс улмаалаад нөгөө цонхны хайж байгаа салхисээгэх ус орж ирэх, цонх цандах ч юм уу тийм. Гэхдээ маш олон үр дагаврууд гараад байна. Үргэлжлүүлээд дулаан алдагдал маш хэмжээгээр байна. Тэгэхээр энэ дээр бол цонх үйлдвэрлэгчтэй холбоотойгоор хамтраад бас тодорхой хэмжээнд энэ алдаа дутагдлыг зайлшгүй засаж задруулах ёстой гэж харж байгаа. За ер нь одоо цонхны барилгын цонхны чанарыг ер нь сайжруулах асуудал, ер нь толгомцсан асуудал нэг. Ягаад гэвэл барилгын үйлдвэрлэл, материал үйлдвэрлэл дотроос хийс бүтээс дотроос ер нь барилгын цонх хамгийн гомдол санал дагуулсан хийс бүтээс одоо болцсон байгаа. За үн чанартай бол өнөөдөр бол үйлдвэрлэгдээд барилга тусраж байгаа бүх цонх дулаан алдагдалтай болж чадах юм байна. Тэгээ энэ маань өөрө хэрэглэгчтэй огрож байгаа. Одоо нэг гол шалтгаан нь бол. Тэгээ энийг засварлуулахын тулд бид нар үйлдвэрлэгчдэд цуглаж одоо энэ асуудлаа хилцчихэ. За энэ чанарын асуудал ганцхан үйлдвэрлэгчдэд тусахгүй энэ одоо цонхны дулаан техник үзүүлэлт, цонхны угсрал суулгалтын асуудал бол барилгын зураг төсөлтөөр суугдах ёстой. Энэ бол бүрэн суугдаж чадахгүй байгаа нэг шалтгаан. Цонхны үйлдвэрлэлийн явцад цонхны хүрээ болон хөндлөвчөнд гаргах ёстой ус орсгорын нүхийг шалгалтад хамрагдсан барилгынгуудын цонхны 50% нь огтхийгээгүй мөн 44% нь буруу хийсэн байжээ. За цонх үйлдвэрлэгчдийн дунд олон зөрчлүүдийн хүү гарч байгаа тул цаашид авах арга хэмжээний тухай болон тогтолцоог нь зөв болгож үр дүнд хөрөх нь хилцүүлгийн гол зорилго хуршиж байна.